Үжийн жүжиг Herald гэдэг хөгжмийн зохиолч. А яг уг анхныхын нэр нь бол үр дүнгүй болгоомжлол гэдэг нэртэй. Тэгээд дэлхийн олон улсуудад тоглогдож, олон тайзна, олон том том театруудад тоглогддог юм хошин бүжгийн жүжиг байна. Хошин чанартай. Тэгээд одоо манай залуу балет мастер Чин Зориг гэдэг энэ залуу маань энэ үр дүнгүй болгоомжлол бүжгийн жүжигийг шинээр дэглээд, шинээр найруулад тэгээд Дэггүлис гэдэг нэртэйгээр тоглогдож байгаа. Ерөнхийдөө бол бүжгийн жүжигийн маань утга санаа бол үр дүнгүй болгоомжлол гэдэг бүжгийн жүжигтэйгээ төстэй адилхан тавигдж байгаа. Тэгээд манай тайзнаа 27 одоо энэ 5 сарын 27-28-нд шинээр тоглолтоо хийж нээлттэй хийх гэж байна. Ер нь бол бүжгийн жүжиг сонгодог урлаг гэдэг маань хүнд бол гоо сайхан сэтгэл санааны таашаал. Энэ бүжгийн жүжиг бол хошин бүжгийн жүжиг. Тэгэхээр яг л нөгөө хошин чанарын тоглолтууд ямар байдгүй тэрэн шиг инээдтэй бүр илэг хөшөөсөн ч үзүүлбэр одоо хөдөлгөөнүүд байдаг. Тэгээ хүм мэдээж жүжигчнээс нөгөө тэр хошин байдал гарах юм бол маш уран чадвар сэтгэлийн техник шаарддагдэн. Ер нь нөгөө хошин урлагийн продакшнууд эмхтэй хүн эрэхтэй болоод эрэхтэй хүн одоо эмхтэй болоод гэдэг шиг те. Энэ дэр бас эмхтэй хүний дүрд эрэхтэй хүчичэд тоглолдог. Бүжиг нь хошин бүжгийн жүжиг учраас эрэгтэй хүн бүжгүүд илүү мэдээж хошин чанартай болно л да. Тэн дээр тэгээ нэг эмэгтэй хүн эмэгтэй хүний дүр тоглохоор тийм хошин байдал бас ажиглагдахгүй байх л да. Тийм учраас эрэгтэй хүнийг сонгож гаргадаг. Ер нь дэлхийн театрууд бүгд эмэгтэй ээжд нь бол эрэгтэй хүмүүс тоглодог. Эрдэнэ жаргал гоцлооч бүтээрийн хувьд бол тодорхой хэмжээгээр бэлтгэлээ хангаад тоглолтуудынхаа бэлтгэл үжээ ороод ерөнхийдөө дуусч байгаа. Одоо нэг тэнд нэг үзэгчдэд зориулсан нэг сюрприз маягийн тийм бүжиг байдаг. Тэрэндээ бэлдэж байна. А одоо энэ бүжгийн жүжигийн бол анхны миний урд нь тоглогдсон бүжгийн жүжигүүд бол дандаа нөгөө эсрэг дүрийн жүжигүүд байдаг байсан. Одоо энэ удаа бол хошин дүр бүтээх гэж чинь тэгээд хошин дүр гэдэг бол бас л жүжигчин үнээс бүжигчин үнээс маш их ур чадвар шаардсан. Одоо нүд амааг ялцуулах, нүур амааг чинь болохоос ахвал хүний үзэж байгаа хүнийг уйдахгүй байх талаас нь илүү ажиллаж байна. Миний хувьд бол эмхтэй хүний дүрийг бүтээжсэн байгаа түүх. Одоо нойр сүнгүнж гэж бүжгийн жүжиг дээр би эмхтэй шулам карабос фейгээс шулам эмхтэй болдог. Тэгээ яг нь тэр бол нөгөө нэг эсрэг дүр учраас маш юм харгас хийцгий хорон санаатай. А энэ бүжгийн жүжиг дээр бол эмхтэй хүн тийм одоо юу юм бэ? Хошин чанартай нэг бүдүүлэг тосхны нэг тий. Одоо нэг хотын нэг зүгээр нэг одоо яг үгийн нэг бодлоо авганар байдаг штэ. Охноо нэг хардаатж байгаа юм шиг. Тиймэрхүү одоо дүр. А нойр сүнгүнж бүжгийн жүжиг бол манад 1989 онд анх тавигдсан. А сүүлд 2007-8 оны үед манай Монгол Улсын гаяж үүсгэсэн гэрэл чимэг тэгээд төгөлдөр сангийн дэмжлэгтэйгээр бидний энэ бүжгийн жүжигийг ахаа шинээр сэргээсэн. А тэгэхэд бол би эмхтэй шулмын дүрд анх тоглосон. За, баярлалаа.